boom boom 24/7. За сайн бацхан уу? Бомбо 24-өдлөө суугаас энэ удаа танд хүргэж байгаа мэдээлэл болвол Чек улсын нийслэл Фраг хотод байдаг Tower of Park Praha гэдэг нөгөө улс улсын одоо нийслэлд байдаг том өндөр тойрууд байдаг те өндөр цамхууд байдаг. Тэгэхээр зэрэг энэ цамхагийн талаар бяцхан ч гэсэн мэдээлэл бас танд хэрэг болох үднэс оруулж байна. За энэ паркинг хаяг нь бол одоо энэ доор харагдаж байна. Тэгээд энэ парк бол дотроо ресторантай мөн гээд дэшээ гараад хотыг одоо бүтнээр нь харах ийм хэсгүүдтэй байгаа. За тэгэхээр зэрэг ийм аппликейшн бас байдаг. Та энийг татаж аваад захиалгаа өгөөд ингээд бас орох бас боломжтой. Эсвэл доор нь очиод бас шууд захиалгад орох боломжтой. Мэдээж хүн ихтэй үед байх юм бол та заавал шүү захиалахгүй бол яг очихоор зэрэг бас ресторант нь одоо суудлын ширээ байхгүй байх юм магадaltaй юм байна лээ шүү. Энийг анхаараарай. За, гурван давхар гэж яриад байгаа юм. Гэхдээ энэ бол 66 метрийн өндөрт байрладаг ийм ресторан, лонж бар одоо ийм бүх зүйл нь байгаа юм. Яг хотыг ингээд хоол идэнгээ ингээд эргэн тойрон харж болох юм. Панорама байдалтай юм, шилэн хантай юм ресторан байгаа. Тэгэхээр энэ бол надд бол үнэхээр таалагдсан. За тэгээд яг одоо энэ бичлэн дээр гарч байгаа байдлаар яг ингээд ширээнүүд нь бол хандаа тулчсан ингээд эргэн тойрон хотыг ингээд харах боломжтой. Тэгэхээр зэрэг надд бол юу гэж санагдсан гэхээр зэрэг яг энэ хотыг ингээд харж хоол идэх гэж байгаа бол та магадгүй нар жаргах үеэр ч юм уу яг ингэж гоё цэлмэг өдөр ч юм уу эсвэл орой хотын гэрэл асуу үеэр орвол илүү гоё байх юм байна гэж бол над бол тэгж санагдсан. Хоолны хувьд бол ер нь ам чанар бол мэдээж сайтай. Ягаад гэвэл бас нэг ч нэг дандаа жуулчд ирдэг одоо нэг юм улсын нүүр царай болсон газар учраас зэрэг хоол ундны үйлчилгээ нэ тэрэ бол над бол нэлээд гой санагдсан. За хоолны хувьд бол яг одоо энэ харагдж байгаа хоол бол жишээ нь бидний ярьж байгааснаар бол нүүн гахаан тагалцаг гэж байдаг. Тэ яг тийм төрлийн хоол байсан. Энэ хоол бол жишээ нь үнэ нь 650-аас 700 короны үнэтэй. Ер нь хоол нь нэг 650-аас 800 короны ийм үнэтэй хоол байсан. За энд хоолыг захиалгахтаа анхаарах зүйл бол нүүн зарим хоолнууд нь бол нэлээд ийм түүхий, шүүрхий ийм цусын гойдсан одоо нэг ийм тийм европын хоолнууд байдаг шүү дээ. Нэг ийм дандаа ингээд тийм төрлийн хоолнууд бас нэлээд байсан. Тэгэхээр зэрэг яг авахтаа бол одоо сайн асууж авахгүй бол за энэ бол хоол бол жишээ нь зөвхөн түүгээр нь идэх ёстой хоол байдаг юм аа энэ гэдгийг бас сайн тайлбарлаж өгч байна лээ. Асуугаагүй бол мэдээж шууд захиалчих байсан бах магадгүй. Тэгэхээр зэрэг бид нэр ингээд түүхийн хоол идэж чадахгүй одоо ингээд нэлээд юм болсон хоолнуудын санал болгооч гингүүт хоолнуудасаа бол яг энэ ингээд бүрэн болсон хоол байдаг. Энэ бол угаасаа шүүрхий идэх зориултын хоолнуудаа гэж тайлбарлаж ирсэн. Тэгэхээр зэрэг хоолоо захиалгахтаа тэрийг бас анхаараарай. За салаатнууд нь бол одоо энд харагдаж байна. За ийм салаат бол жишээ нь дунджаар нь 350-аас 400 короноор гарч ирдэг юм байна лээ. Тэгэхээр зэрэг эсвэл хоол захиалж идэх эсвэл салаат захиалж идэх ч юм уу юм байна. Уух зүйл пивний хувьд бол 0.33-тай нэг пип бол нэг 70-аас 80 крон ч юм уу тэр хавцаа байдаг. Тэгээд хоол идэхэд бол ийм десерт маягаар талах одоо ийм масал одоо юу гэдэг тэднэрэг бол авчраад өгчнээ. Үйлчлэгээний хувьд бол нэлээн тийм сайн гоё үйлчлэгээтэй гэж би бол хэлэх байна. Захиалсан хоолыг нь ирээд авчраад өгснөхийн дараа мөн яг заавалч бүрэг ингэж энэ хоол ийм ийм төрлийн ийм одоо зориултаар ингэж хийдэг хоол гэж бүр яг хоол тус бүр дээр нь ингэ тайлбарлаж хэлж өгөх юм ёстой байдгаа гэд зөвшөөрөл авч байгаа тайлбарлаж өгч хэлээ. Тэгэхээр зэрэг үйлчлэгээний хувьд бол үнэхээр сайн. Хоолны менюн дээр нэг анхаарах зүйл бол хоолны менюний доор бас үннээс гадна ингэ тус бүр дээр ингэ нэлээд олон тоонууд битсэн байгаа. Зарим дээр 1 2 гэж битсэн бол зарим дээр нь 3 8 гэдэг юм уу. Зарим дээр нь бүр нэлээд олон ингэ тоо битсэн байгаа. Тэгээд тэр тоо ямар учиртай вэ гэхээр зэрэг ер нь бол нэг зарим ресторануудын менюн дээр байдаг те та бүхэн анзаарч ирсэн бол тэр юу гэхээр та ямарваа нэгэн зүйлээс хүнсний зүйлээс харшилтай болвол тэр харшилтай зүйлүүдийг кодлцсон байдаг. Тэгэхээр зэрэг тэр кодоор нь одоо жишээ нь юу гэдгийг нэг гэдэг дугаараар одоо жишээ нь ямарваа нэгэн одоо хүнсний зүйлийг илэрхийлдэг гэхэд та тэр зүйлээс харшилтай болвол энэ таны захиалж байгаа хоолнд чинь нэг номроор кодлогдсон
ийм хүнсний бүтээгдэхүүн орсон байгаа шүү гэдгийг танд сануулж байгаа нэг ийм хэлбэр. Тэгэхээр зэрэг та магадгүй самарнаас харшилтай, эсвэл сүүнээс харшилтай, одоо юу гэдгийг тийм юмнаас харшилтай болвол тухайн тэр харшлын кодоор нь за миний идэх гэж байгаа хооланд ийм ийм төрлийн зүйл орсон байгаа юм байна. Тэгэхээр зэрэг энэ над тохиромжтой хоол, эсвэл тохиромжгүй хоол гэдгээ ялгаж захиалахад хэрэг болдог тийм коднууд байдаг юм байлаа та. Үүнийг бас анхаараарай. За тэгээд ресторан дотор бас мэдээж та хотыг ингээд эргэн тойрон харах, ингээд панорама ширээн дээр суугаад ингээд панорама ханаар ингээд хотоо харчиж болно тийм. А тэгээд бид нар 466 давхарт байсан бол одоо 96 93 метр лөө гарч хотыг бас дээрэс нь ингээд хардаг юм тусгай зориултын юм хэсэг байдаг. За ийшээ гарахын тулд бас тусдаа мөнгө төлдөг. А хэрвээ ресторанд орохгүйгээр зөвхөн шууд доороос нь ресепшн дээрээс билет аваад дээшээ гарья гэх юм бол хүний 250 крон байсан. А та ресторан дотор хоол идээд дээшээ гарах билет авах юм бол 150 кроноор билет авдаг юм байлээ. Тэгэхээр зэрэг шууд бид нар хоол идсэн учраас зэрэг ресторанаар үйлчлүүлсэн учраас 150 кроноор билет аваад ингээд 93 метрийн өндөрт байрлах дөрөвдүгээр давхар руу орж байгаа юм аа. За энэ дотор юу байдаг вэ гэхээр зэрэг та бүхэн одоо харж байна. Яг ингээд хотыг ерөнхийдөө шүн харах юм бол надад бол илүү гоё санагдсан. Яг юм бүх гэрэл одоо бүх зүйл нь асцсан байгаа учраас надад бол шүн гарах нь илүү гоё юм байна гэж бодогдсон. Танд бас шүн гар эсвэл яг нар жаргаж явах үеэр гарвал бас илүү гоё үзэмжтэй харагдах юм байна гэж зөвлөх байна. Гоё юм байна те. Гоё. Ой наара дэлхийн өндөр нөгөө цанхах хууд байна шүү дээ те. За энэ дэлхийн бүх Чех 216 метр ха. Чех өндөр те. Энэ доктор ай явд юм байна уу? Андаах ч юм. Аа.
харагдаж байна уу? Харагдаж байна. Энэ дата машин дээр ингэж тэмдэг. Мм. Ингэжтэй дэг. Тэ. Гэр бүлийн юм тикетч билгэж байна. Аа би энэ бас бэлгийн тикетүүд байд юм байна те. Хамгийн дээд нь хэд байна? 5000. Тэр улаан нэг шүү. Энэ улаан болохоор хотел дээр л их юм байна. Хотел юм байна. Аа хотел. Яг энэ болохоор энэ шалан. Аа. Облака. Үн ханшны хувьд бол ийм байна. Үн ханш бас харьцангуй янз бүр байгааг тав хүн харж байгаа. Тэгэхээр зэрэг өөр тохирох үйлчлэгийг авахтаа яг ингээд таарсан одоо юм үйлчлэгийн үнийн дунг бол энд санал болгоцсон байдаг юм байна лээ. За тэгээд энэ тавар дотор бол зураг авах бичлэг хийх зэрэг үйлчлэгээ бол чөлөөтэй гол нь та яг өөрт гадаах орчин одоо хэдийд гоё харагдах уу гэдгийг яг сонгож орхон л таны одоо гол сонголт байдаг юм байна гэж ойлгосон. За тэгээд энэ таврын гадаа бол автомашины парк байдаг. Цаг нь 40 короны юм яг гадаа нэм зогсоол байдаг. Тэгэхээр зэрэг автомашины зогсоол интер дээр ямар нэгэн санаа зовх зүйл байхгүй ингээд ийм нэг газар Праха хотод бол байна ингээд та бүхэнүүгээр зочлох болвол танд бас багч гисэн мэдээл болох болов гэдэг үднээс энэ хөвслөгийг оруулж байна. За тэгээд асуух зүйл байвал та бүхэн мэдээ доор коммент хэсэгт бичээд байгаарай. Аа мөн subscribe дарж намайг дэмжих хэвтгий мартаарай. Окей, дараагийн эмчилгээр уулзцгаая. Түр бай. 24/7